What's up? Gin Tonic байна. Hello. Oh. Шүү дээ. Гоё ч юм гэдэг. За, ингээд та бүхэнд ингээд дараагийн бичлэгээр уулзаж байгаа. Таатай байна. Тэгээ өнөөдрийн бичлэг одоо юу байхыг бас хэлж таашгүй байна. За, эхлэх үү? За, эхэлцгээе. Welcome. Start. 36. You gotta have balls What the Юу байсан бэ? to come into this place. Тэр чинь үсчний газар те. Үсэл засгаалах шиг. Үс засгаад байгаа юм байна. За, энэ бол үсчний газар. газар. Үс бол үс. Үс бол үс. Үсчний газар. I'm Gilroy Cunnings and I run Brooklyn Ball Barbers, New York's Ball original Barbers. manscaping barber shop. Weddings, anniversaries, doctor visits. We cater our services to Тэр царай гаргац. The male genitalia is not the loveliest of God's Энэ бол манай тэгшээд маш хэрэгтэй тийм үсчний газар Монголд нээгдэх юм бол. Lightning bolt, Яа. bullseyes, crosshatch, heart shapes, football, cornrows, landing strip. Хэрвээ Монголд ийм үсчний газар байх юм бол та хэр их үйлчлүүлэх вэ? Тэрийг доор коммент хэсэг дээр бичээрэй заавал. Гэхдээ хүн болгонд зориулсан. Энэ бол тэгэхдээ бас ийм нэг стил биш шүү дээ, тэ? Бас нэг Хуцаа. Хэрвээ эмэгтэйчүүдээс асууя. Таны нөхөр ч юм уу найз залуугийн үс яг ийм нэг гоё ийм үсчинд орчихсон байвал та яах вэ? Будууч орчихсон. Тэ. Тийм. Хэлбэр мэлбэрд орчихсон. Хоёр талмалаа ингээд нөгөө нэг юу гэдэг зам тавьсан. Тий, зам мам тавьчихсан нөгөө дундуур мундуур. Тэгсэн байвал та ямар хуу үйлдэл гаргах вэ? Тэрийг доор коммент хэсэгт заавал бичээрэй эмэгтэйчүүд. Ухрааж байгаа тэгтээс нь арай да. За. Байж байж ингээ явцсан, ингээ явцсан, ингээ явцсан. Чи сая баах юм ярьсан. Тийм, бас нэг төрөл зүйлийн төрөл бүрийн нэг юунууд байсан шүү дээ. Үсний стайлууд үсний гэдэг. Ball barber гэдэг байгаа шүү дээ. Тэгээ энэ хэсэг нь бүр хамгийн галзуу хэсэг. Тэгээ саяныхыг дахиад үзье. Хамгийн галзуу хэсэг ерөөсөө ингэж байгаа шүү дээ. Genitalia is not the loveliest of God's Энэ бол зам тавилт те. That doesn't mean your package shouldn't be gift wrapped. Our most popular Чихнээс юм. Йоо, Brooklyn Ball Barbers. Йоо. Бруклинд байт юм биш үү? Бруклинд хэрвээ байдаг бол бас ийшээ очиж үйлчлүүлээрэй. Нью Йорк гээгүй юм үү? Бруклин Barber юу гэсэн сая. Хиндэ Нью Йорк гэдэг шиг. Lightning Тийм үү? bolt, flat top, Йоо. Йоо. Black hole юм аа. Bullseyes, the bro Яа. Японы юм уу? Нүдэ. Тотахаа. Гала те. Чамайгаа. Дууны үг би. Бараг шууд орой ингээд нөхөр нь орж ирсэн ээ те. Би чамд бэлэгтэй ирсэн. Хайраа, би чамд бэлэгтэй ирсэн маа. Тэнгүүт шууд утсаа гаргаж ирсэн ээ те. Галаг айдаа. Нүдэнд дулаах гэсэн. Би чамд бэлэгтэй ирсэн. Шууд. Са. Ордоос Маа гэж. Лазер гэрэл тусгасаа. Тэгээ барны эргэлдэг гэрэл шиг эндээс ингээд Шууд гэрэл засаж масраад. Йоо. Ийм байдалтай байвал яах вэ? Dazzle. Йоо, энэ бүр бэст хүү. Яа, энэ Хурган зүрх шатаад. Shapes, full bald, cornrows. Йоо, энэ тэ юу юм бэ? Би эндээс толгоогоо ч юм болгож үзээгүй тэхүү. Хэзээ ч толгойтой үсээ шүлжинэ гэдэг бас ойлголт ер нь өмнө байгаагүй. Тэгэхэд шүлжээд байна. Тэ, би халзан. Тэ. Тэгтэл шүлжих боломж ерөөс байгаагүй байхад хүмүүс шүлжээд байна ч гэж. Баг бүр нөгөө нэг урт үстэй байхдаа нэг ингэж үздэг байсан. Landing strip. Йоо, Ленин. Юу юм бэ? Хурдны зам. Одоо энэ дундуур нэг бөөснүүд ингээ шинэ зам гарлаа. Comb over. Йоо, Гитлерийн үснээс л тийм үү? Тийм бас ингээд хажуу тал нь байхгүй. Тэгэхээр нэг талаасаа ингээд нэг талаа хусчихсан, нөгөө тал руугаа ингээд унжуулчихсан ингээд хэдэн сөргөр үс. A lot of guys who come through these doors. Яа, сонголтоо хийж байна. Бодон бодон сонгоно шүү дээ бас тий. Хэрхэн найз охин эхнэртээ гоё сюрприз өгөх вэ? Rug to match their mug. We do handlebars, Йоо, йоо. and chaplains. Йоо, дээд доод хоёр үсээ ижилхэн хэлбэртэй болгосон. Size, shape, and haircut of his Энэ жигнэс юм байх даа. Жигнэсээ л байлгүй дээ. Therapeutic, even spiritual in nature. Our work covers А тэгэл өдөр болгон хэдэн хүний chode and Яа. we make sure each customer is fully Сая satisfied before өвцөгнийхөө үсийг харсан уу? And not to mention Өвцөгний үснээс л бас байдаг юм байна. second to none. Some customers come in just for the shampoo and massage. Аа яа. Йоо. A lot of big names coming in here. Jay-Z, Dwayne Бараг үнэгүй. Ron Howard. Юу хэлээд байгаа юм Угаалгах гэж ирдэг And хүмүүс for байдаг. customers with pubes over 8 inches in length, we can arrange a donation to Cocks of Love, a local charity bringing merchants to those in need. With a straight razor, Хандив there is дүрэгдэх гинэ. no room for error. I've actually gone through rigorous hand stability training and even had to give up coffee so that I'm steady as possible. I've found that Бас салгамж байгаад бас bushes тайрсгүй really газраа help me тэрчүүд бас л. trim bushes. Аа. Due to the scrotum's uneven surface, there's only one way to give a fully bald finish. Оо ёо. Аа. Халзан цаас. Гэхдээ энэ мэдрэмж бүр үнэн аймар мэдрэмж байгаа. Баа баа баа. Нөгөө эмэгтэйчүүд нэг юм юу лээ? Бикини юу лээ? Юу лээ? Wax хийлгэдэг шүү дээ. Тэрнтэй бараг ялгаагүй байх тий. Үгүй саяных чинь wax хийсэн. Тийм. Тийм. Эсвэл Гэхдээ өвдөлт нь ер нь хэр байдаг болж ш. Үгүй wax болох зүгээр л үндэстүүлэхэд ямар юм. Аа. Тэр толгойн хугацаас илүү эмзэг ярьсан дээр болсон чинь тулгааж. Тэгээ wax болохоор бас эвгүй. Гэхдээ засахад бол бас нэг яах вэ? За би лав урин болж исэн ч юу ч болж исэн. Лав юм гэж байна. Гэхдээ бас сонин бас тийм юу юм гот. Гэнэт одоо эрэгтэй эмэгтэй хүний нэг юм харилцаа нь бас нэг жоох юм уйдах түвшинд хүрсэн, ингээд бие биенээс залхах түвшинд хүрсэн бол ингээд нэг юм нэг өдөр юм гоё юм гала болоод орвол бас Гэхдээ бас сонин л юм тийм бас өмнө ийм barber shop байдаг гэдгийг бол мэддэггүй байсан. Анх удаа л юм яаж. Гэхдээ бас Үгүй яагаад ч юм бэ бичлэгнээс юм хутлаа үнэртсэн. Тавилттай маягийн Ийм нэг шаарк. Йоо энэ мэдэхгүй юм. Тэгэхгүй бол нөгөө barber shop юу яахын тулд түмэнд олон юм хүмүүст ингэж түгээж мэдүүлэхийн тулд ийм нэг тавилттайгаар реклам хийсэн болох юм тийм. Тэгээ магадгүй нөгөө найз саяных засуулж байгаа хүмүүс найз юм байна. Тэгээ хэлэх үггүй болтой л та. Тэгээ бас их юу бол гэнэтийн байлаа тий. Гэтэ бас нэг яг сая тархинд яваад муухай юм болж байна. Аймар орохгүй морохгүй гэснээр. Хэрвээ Байдаг бол тий. Монголд байдаг бол. Чинь юм. Аа. Эмэгтэй байсан бол. За за. Аа. За дараа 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 мартаарай. Мартаарай. Гэтэ Монголд ийм юу байдаг байсан бол бас сонин л юм тий. Гэтэ нэг хэсэг Монголын барбер байдаг бол аймар нөгөө бодибилдингтэй юм булчинлаг, масслаг залуучууд өсөж. Аа тий. Тий, салон тий. Аа. Цээж нүцгэн устай. Устдаг юм шиг. Юу үсээсдэг. Тий, салонд орж. Аа. Тэр бас одоо байд юм уу юм одоо мэдэхгүй та одоо тэгээд тэр газар авсан юм чи бас иймэрхүү газар байвал газар авч магадгүй. Тийм бас сонин бол бас хүмүүс үйлчлүүлж магадгүй. Үйлчлүүлэгч олж магадгүй шүү дээ. Тэгээ бас ингээ бодож байна шүү дээ. Зүгээр юм санаа шүү зөө. Монгол тийм нэг юм юу байгаа зөө. Ийм нэг яг үсчний газар байгаад чи ингээ очиод үйлчлүүлэхээр боллоо зэ сонирхож юм. За. За ингээ үйлчлүүлээ байж байсан чинь нэг үсчин нь ингээд чи ингээ хэвтэж байгаа шүү дээ ингээд шав шав. Тэгээ хэвтээ байж чи үйлчлүүлэгч нь ингээ харснаа те. Ингээ ийм царай гаргаад байлаа. Nice. Тэгээд гей үсчинтэй байвал яах вэ? Тэгэх юм бол чи дахиж тийшээ орох уу? Бас Үгүй нэг тэгж бодвол их сонирхолтой л. Мэдэхгүй тийм хүмүүс нэг буруу боддог л дээ. Гэтэл адсан Эвгүй те үйлчлүүлэхэд эвгүй. Тэр чи юм нэг юу асуух юм бэ? Тэгээ үйлчлүүлэх бас эвгүй л юм. Тэгээд яг гоо тэгэл үйлчлүүлэх л байх та бадсандаа. Мэдэхгүй дээ одоо тэгээд мэдэхгүй. Тэгээд тэгтээ сонин л юм. Бас барбер шоп байх. Сонин л юм. Хороо ертөнцид бас сонин юм их байх юм аа. За өнөөдрийн бичлэг нэг иймэрхүү байлаа. Тэгээд бас их шоконд орлоо. Бас их гэнэтийн байлаа. Анх удаа бас ийм үсчний газар байдаг юм мэдэж байна. Яг сонирхолтой байлаа өнөөдрийн бичлэг бол. Та нарын хувьд ямархуу байсан бэ? Ямар хэр сонирхолтой байсан бэ? Өмнө нь ийм шок юу үсчний газар байдаг гэдгийг мэддэг байсан уу гэдгийг коммент хэсэгт заавал үлдээгээрэй. Тэгээд мэдээч хэрэг Like and and share and subscribe. Тэгээ бас хонгон дээрээ дарахаа мартаваа. За тэгээд бүгдээрээ дараагийн бичлэгээр уулзцгаая. Баяртай. Биш яаж гардлаа нэг өөр гардаг. Кото. Зөв зөв.